нарын 4 гишүүнээс 2022 оны 5-р сарын 27-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн төрийн албан агчийн ёс зүйн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын хурлын тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын хурлын 2023 оны 4-р сарын 13-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр ёс зүйн сахилах хариуцлагын байнгын хороонд шилжүүлсэн. Ёс зүйн сахилах хариуцлагын байнгын хороо 2023 оны 5-р сарын 3-ны өдрийн хуралдаанаараа Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлд заасан журмын дагуу хууль тогтоолын төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг явуулах үед улсын их хурлын гишүүн Бадил хаан ажлын хэсгээс гаргасан зарчмын зүрэгтэй саналын томьёолтой холбогдуулан асуулт асууж хариулт авлаа. Эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн танилцуулгатай холбогдуулан улсын хурлын дарга Зандаш Шатар төрийн албан агчийн сахих ёс зүйн хэм хэмжээг тогтоох зайлшгүй шаардлага тулгарч байгаа өнөөгийн цаг үед хууль батлагдсанаар бүх шатанд хүнд суртал, зөрчил, шударга бус явдлыг таслан зогсоох, нийт төрийн албан агчдыг ёс зүйн зөрчил гаргахаас урьдчилан сэргийлэх, соён гэгээрүүлэхэд онцгой анхаарч төрийн албан агчийн ёс зүйн тухай хуулийг хэрэгжүүлж ажиллах талаар санал хэллээ. Төрийн албан агчийн ёс зүйн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг байнгын хорооны хуралдаанаар явуулахад Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ын 2-ын 3-т заасныг баримтлан зарчмын зөрүүтэй 6 санал, найруулгын 1 саналын томьёололоор санал хураалт явуулж хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй дэмжлээ. Нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхийн дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмж тусган төслийн агуулга, бодлого, зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дис дараалал, бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл, байнгын хорооны танилцуулга болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд хөргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрийн албан агчийн ёс зүйн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын хурлын тогтоолын төслүүдийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх ёс зүйн сахилах хариуцлагын байнгын хорооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсан баярлалаа. За байнгын хорооны